Нисдэг тэргээр сууж үзэж байна. Ийм аяллаа жуулчдад зориулсан ийм нисдэг тэргээр нисэх үйлчилгээ байд юм байна. Энэ алаг тал нь дээшээ гарвал би сун. А энэ хар тал зоос харин үлдээчихжээ. Хар тал нь гарвал чи сун. Одоо би нэг ган шидчихэ заяа. Алаг тал нь би биш үү? Йоо. Би энэ нэг юм дээр сууж үзээдэх үү ёо. За за ингээд Энэ зүгээр дүүрэгийн аялал болчихдог нас миний өө. аялал болчихлоо. За за сууцгаая. Би ганц суучих юм уу нэрээ? Үгүй. Ганц штэ. Үгүй шүү дээ. За бай. Би суугааг нь бол болсон юм байна. Айгүй хурдан дууссан юм байна. Жохон удаан нисэлэг нь болохоор 400 юан төлж байгаа байхгүй тийм байна. Ямар вэ? Йоо, солиотой өө. Юу яаж юм? Шууд хөрчдөг юм. Гэтэ арай хурдан уу? Чи яг гоо богинохон л юм байна, хурдан л юм байна. Ер нь нэг суугаад үзчихэд бол буруутахарг байгаас. Амар гоё. Яг экстрим нөгөө нэг юу юм шиг нөгөө савлуур маллуур дээр суусан шүү дээ. Яг тэрэн шиг амар гоё. Одоо Одоо ялгаруулсан айгүй гоё юм байна. хоёлаа айгүй олон юм дээр суулаа штэ. Одоо усан гулсуур тэр нугас мугас эдрэгээл те. Ер нь энэ дундаас үзэхэд хамгийн гоё мэдрэмж өгсөн зүйл чи юу байсан? Бүгдээр юм байна. Яг яг аль нь энэ тэнд нэг гоё нэг. Яг best гэсэн юм байхгүй юу? Яг бүгд ингэ тус тусдаа өөр юм болохоор одоо энэ нисдэг тэрэгнээс авах мэдрэмж тэр нэг амар өндөр савлуураас мэд авах мэдрэмж хоёр чинь шал өөр шүү дээ. Тэгсэн мөртлөө хоёлаа амар гоё. Тэгээ 200 юан чи одоо 100 мянган төгрөг гэхээр 100 мянган төгрөгөөр нисэхэд бас болж штэ те. Тий, болж ийн болж байна. За, наа. Хань энд нэг McDonald's харагдаж байна. Тэгэхээр орж McDonald's идэж үзье. Big Mac-ийн. А тэгээ бид хоёр мопедоор яваад байгаа. Одоо миний унаа энд байна. Мопедоор явах нь бол ер нь бол хамаагүй амар юм байна. Одоо нэг 2 3 км дотроо бол бараг нэг 2 минутанд явж амжаад байна. Түрээс нь бол өдрийн 50 юан гэдэг юм байна. Монгол мөнгөөр нэг 25 мянган төгрөг, барьцаа 200 юан буюу 100 мянган төгрөг аав. 3 2 1 аа. Motor Gang! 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 Анх удаа Starbucks орж үзэж шít. Ямар кофе авах вэ? 335 мг-ийн кофе латте авахд 30 юан гэж байна. 15 мянган төгрөг. Энд бол кофе бол нэлээд үнэтэй л юм байна. Надад бэлэн мөнгө байхгүй учраас чи өөрөө төлөөд дараа надаас авчих за. Дандаа тийм. Өгөхгүй те. Йөх. Өгөхөр бакер гацчих. Түлээжүүрийн Монгол кофег айгүй Американо хамгийн таалагддаг гэж байна. Үрээ айгүй гоё хуурцсан юм шиг амттай. Энэ дэрэнтэй айгүй дөхөхөр айгүй гоё амт. Гэтэ нэмээд нэг тийм зөөлөн. Дараагийн зогсоол Big Mac. За ясна нь авахуулъя заяа. Дээшээ гарсан нь авахуулна гэсэн үг. Сүлд. За за ингээд 50 надаа Mac авч өгөх бол. Энэ сүлтэнд яг нэг учир байна. Чи л өөрөө анхнаасаа тоо баах сонгосон юм шиг. Яг нэг учир байгаад байна. 50 дахин нэг удаа Mac авахулсан, дөрөв кофе авахулсан. Та бүхэнд Хайнаны McDonald's-ыг харуулъя. Мөнгө төгрөг нь хүрэх юм уу чинь нэг нь 30 мянган төгрөг юм биш. За за хамаагүй. За за энэ энэ юм шиг байна. Хамгийн том нь харагдаж байна. Хамгийн үнэтэй нь харагдаж байна. За Big Mac-ыг Mac. 100% beef. Оо, ийм латтай байт юм байна. Энэ нөгөө хөрөлтөөр авсан. Нөгөө авч явахаар авсан гэж байна. What? Big Mac? What the fuck? Амт нь бол дажгүй. Гэтэ нэг сүртэй онцын амт бол байхгүй. Энгийн юм. Нэг тийм мас шиг амт амттай байна. Хан дээр тогтсон мас. Burger King хажууд нь хамаагүй гоё санагдлаа. 这个30吧？啊，对，这个 Хэрэг мэрэг хийдэг юм шиг л байна. Айгүй гоё харагдаад. Тэгэхээр энэ дээр хин суугаа үзэх гэж байна. Тоо юу сүлдөө? За, ганц удаа сүл дээр яваад үзье. За. Чи сайн яг үл. Тоо. Сүлд. За. Тооцоог нийчээрэй за. Би суу. Хичүү бороо. Дааж хөдлөөд юм шиг. Тэр юм. Чи амар гоё юм байна. Одоо ингээд өөдөөс салхилан заяа. За. Тэнгүүт юм жоохон усан туслууд өөдөөс үлээгээл тэгэл ингээд явангууд А, уснууд өрүүл үлээж тий өрүүл мөрүүл нь ингэж чичирч салгаж малгана. Ууд тийм үү? Чи асуучгаа. Шүт пүм пүм. 对对，OK， Аа, пүм 六六六六， Аа, би ч баг яриад байгаа юм шиг. Хятад хэд онцч бас хятадтай ойлголцдог болоод байгаа юм аа. Баярс үхгүй үхгүй Чи улаас нөө? Улаас. Аа. За.